Үрмэн үүрийн туяаны үрмэн эмээл дээрэн дэрвүүлэж дэргэдээ шулгануулж өсгсөн аавын эр бурхан харцаг минь энэрлийн ханхар үүр дээр чинь эцсийн хэн амьсгалыг хураах хүү минь чамайг төрөхөд аав нь нарны аймгийн 9 гаригийг арав боллоо гэж тоолж насны буулган дор үртэй хүн үхэшгүй гэдгийг ухаарсан юм. Нуурлан мэлтийг сарны гэрэл ижийнхээ хөхийг хөхөж байхдаа миний хүү нум шиг бүхийсэн сайхан удын мөчөрт зүүсэн бөмбөрцөг шиг харагддагсан дэлхийн үрмэн даагтайхан нар минь. Үнэгчлээд уйлахад чинь аав нь сэрдэггүй байснаа нуухгүй. Үе үехэн өвдөхөд чинь эзгүй байснаа цагаатгахгүй. Энэ орчлонд юунаас урьдаж хүн болоосэй гэсэндээ эсгийн үнэгийг чинь хайчилж суухдаа аав нь бодож суулаа. Төр тэргүүлэхгүй ч миний хүү зөв яваасай билээ гэсэндээ төмөр дөрөөгүй чинь ижий чинь сүүнд мөлийтөл мялаасан. Онож алдахын орчлонд хөлөөн олохын тэнцвэр, олныхоо дунд туг шиг явахын ухаан, эгэл түмнэн гэсэн өрөвч нэнжин сэтгэл эх сайхан орныхоо төлөө сумнаас зүрхээ нуухгүй зориг эсэ бүхэнд чинь шингэг гэж ижий чинь өлгийг чинь хөтлөгсөн байж таар. Ийм л явж эс чадвал эцэг чинь хожим нь булшин дороо ч даарна шүү өрмөнэ гэж. Хорвоод ганцхан нуган өрмөн гээд хожмын учирлыг зөгнөн мөрөөдсөөр хонгор үрийнхээ бодхийг үнэрлээд хоолой зангируулан мэгшин дуулна. Миний хүү аавыгаа бидгийг санаарай, ээжтэйгээ эрхлэн тоглоорой. Миний хүү аавыгаа бидгийг санаарай, энх мэндийн учрал бидэнд шүү.